ерөнхий сайдын хэлсэн түүхэн эн том эхлэл өөрсөлтийн асуудал дээр бас байр суурь илэрхийлье гэж утсан санала. 12 жилийн өмнө улсын хурлын дарга Дэмбэрэлт дарга надад үүрэг өгөөд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бэлтгэх одоо энд судалж үзэх ажлын хэсгийг 50 гишүүнтэй байгуул би ажлын хэсгийн ахлагчаар нь төрийн байгуулалтын байгуулгын даргын хувьд ажиллаж ирсэн юм аа. За тэгээд тэр үед цаг хугацааны боломж сонгуулийн хуулийн асуудал хилцчихсэн учраас цаг хугацааны боломж бас шахагдаад ингээд бид бол тодорхой тандал судалгаа хэлэлцүүлэг элдв юм хийсэн юмнуудаа дараачийн парламент хүлээлгэж өгч гэнэ гэдээ ингээд шилжүүлсэн. 12-оос 16 оны парламент хоёр ажлын хэсэг гаргаж яг энэ одоо бидний хийсэн ажлыг авч явсан. За дараа нь 16 оны парламент бас дахиад хоёр ажлын хэсэг гаргасан. Ингээд 2019 оны нэмэлт өөрчлөлтийг одоо үндсэн хуульд оруулсан нэмэлт засварыг бол зандарчдад даргын үед бол хийсэн. За тэр үеийн улс төрийн үндсэн том зөвшөөрөлөөр олон чухал асуудлууд бол шийдэгдсэн. Гэтэ шийдэгдэж үлдэж чадаагүй одоо асуудлууд бол үлдсэн. За би тэрийг бол өдрийн сонинд өгсөн ярилцлагандаа маш том ажил хийлээ. Гэхдээ хүссэн хүлээсэн ажлынхаа 70% хийлээ гэдэг одоо зүйлийг бол тухайн үед хэлжээ. Одоо бид олон зүйлүүдийг хийсэн гэж. Тэгэхээр энэ удаа бид бол энэ одоо 100% ажлынхаа бас нэг 20% хийх гэж байна. За 10% нь бол энэ удаа бол амжихгүй байх шиг байна. Ер нь бол үндсэн хууль гэдэг бол цаг үеийнхаа үргэлжлэлтээр ингээд зөвшөлтөл төр, ойлголцол төр, огтлцол төр шийдэгддэг ийм ажил. Энийг хэнийг хүн хүсээд юм уу, хүчндээд муухурлаад хийж болдгүй ийм ажил. Өнөөдрийн одоо энэ үндсэн хуулийн нэмэлт засварын асуудал бол улсын хурл дээр одоо энэ хүн улсын хурл судалтаа хүн нам, улсын хурл судалтаа ардчилсан нам, улсын хурл судалгүй боловч улс төрийн олон намууд эрх баригч одоо Монгол ардын намтай улс төрийн төвшөнд олон удаагийн яриа хэлэлцээ хийгдчихсэн. Ер нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бид бас зах замбраагүй явуулахын тулд одоогоос 13 жилийн өмнө инх төвшин дарга сайхан бэлэг бид нэгэд одоо санаачилж чимэг төгш бас боловсруулж орж ирсэн. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт журмын тухай хууль байгаа. Энэ хууль бол төрийн эмийг бол олон иргэд санаачилж бол санаачлаг гаргаж болно. Улс төр төрийн төвшөнд бол замбраагүй явж болохгүй. Энэ бол төр улсыг үүмүүлэх эрсдэлтэй учраас энэ журмын тухай хуулиар хатуу явах ёстой гэдэг ийм одоо хуулийн нарийн хашлага одоо хашаагүй хийж өгсөн. За энэ хуулийн хүрээнд бол өнөөдөр энэ процесс бол үргэлжилж явж байгаа гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр өнөөдрийн хамгийн гол юм бол би цохоч хэлэх гэж байгаа юм. 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үр дүнгээ өгч байгаа. Тухайлах юм бол одоо бид ард түмний засаглах бүрийн эрхийг хангана гэд ил тод иргэдийн мэдлэг эрхийг хангаж өгөх тухай заалт хийсэн. Дээр нь бид намуудын одоо ардсан дотоод зохион байгуулалт ил тод байх тухай асуудлыг зааж өгсөн. Нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулийг улсын хурал сая баталлаа штэ. За тэр ил тод байдал гэдэг үгийг би зарчмын зөрүүдээр санал гаргаж нэмсэн жишээ. Тэгэхээр эн чинь 19 оны үндсэн хуулийн амин сүнс үзэл санаа хэрэгжих процесс явж байгаа. Энийг гүйцэх дутууга гүйцээж байгаа энэ зүйл бол өнөөдрийг орж ирж байгаа зүйл юм а гэж ойлгол сая зүв бол. За миний хувьд дэмжиж байгаа гол юм нь бол өнөөдрийн геополитикийн үндслэх шаардлага, өнөөдрийн нийгэм улс төрийн амьдралын одоо шаардлага, эдийн засгийн шаардлага, хувьцсан шаардлага гэсэн юм дөрвөн үндсэн шаардлага дээр бол бид нөхцөлдөж энийг одоо олон хүн дургуутчихсэн гэсэн өнөөдөр эрх баригч хүчний удирдлага улс төрийн манлайлалаараа эрсдлээ үүрээд тэгтээ ирээдүгэн сая хэлж байна. Дараачийн магадгүй энэ үндсэн хуульд оруулж байгаа бидний сонгуулийн тогтолцооны үр дүн үр дагавар ич хэд гэж ярих юм бол 28-32 оноос бол илүү их одоо хүчтэй нөлөөлөл үзүү. Ер нь бол сонгуулийн шинэ хууль тогтолцоо бол 2-3 сонгуулиас илүү үр дүн үзүү. Харамсалтай нь бид 2012 оныхоо сонгуулийн тогтолцооны ич хэдийг нэг удаа сонгууль хийж үзээд тэгээд өөрчлөлт явуулсан. Тэгэхээр ийм төвчээргүй улс төрийн хувьд харилгаан бас байж болохгүй гэдэг сургамж бол байсан. Тэр үед одоо энэ сонгуулийн хуулийг хийж исэн улсууд нь энэ Нима их бол дарга битээр байж. Гэтэл энэ хуулийн үзэлснээ дэвшилттэй байсан. Тэр үе яг одоо үндсэн хуулийн цэц за дараагийнх нь одоо улс төрийн намуудын тухайн үе удирдлагуудын балгаар энэ дэвшилттэй ямыг сайжруулах байсныг нураа чайсан. Нураасныхаа горонд өнөөдөр бид энэ парламентыг өнөөдөр нийгэм яриад шүү. Та бүхэн бүрэн төлөөлж чадахгүй байна. Нэг нам бүх суудлыг хамжийн гэтэл сонгогчдын 50% саналыг авч чадахгүй байхад энэ олон иргэдийн санал гээгдчихэйн. Энэ парламент чинь худалч хулгайч нар дүүрчлээ гэж яриад байгаа чинь яг үндэ бол олон асуудал холбогдоод байгаа гэж байгаа нь тогтолцоо нь цөөн хүнд эрх мэдэл төвлөрсөн байж байгаа гэдэг харуулж байна. Тэгэхээр би ардчлалын гол дүрэн бол цөөн хүн нэг нам дангаараа засагддаг хит парламентын олонх зөвхөлсөн нам гэдэг бол парламентын бас диктатур одоо үүсгдэг гэдэг юм яриа байдаг. Төвхийн одоо дарангуйлаас тутахгүй байдал үүсгдэг. Тэгэхээр хоёр удаа эрх баригч улсын нам өөрөө либералчл сонгуулийн либералчлыг
үндсэн хуулийн олонх байгаа өөрийнхөө хоёр дахь боломжоо эдэлж байгаа хувьд үндсэн хуулийн өөрчлөлт оруулах эрхээ эдэлж энэ утгаараа бол энэ өөрчлөлтийг оруулдаг. Мэдээ 116 дээр бол манай намын гишүүд дотор бол олон янзын санал бодол бол байгаа. 99 байх ёстой, 108 байх ёстой, 126, 152, 134 гэдэг ч юм ингээ байх ёстой гэдэг хүмүүс бол байна. Нийгмийн уур амьсгал гэсэн юм байна. Гэтэ эцсийн үндэ хууль тогтоогчд олон төмнийхэн санаа бодол дээр харгалцаж үндэслээд бас эцсийн шийдлээ ард түмнийхэн ирээдүг харж Монгол төрийн удирдлагын арга ухаанаар онлын үндэслэлтэйгээр авч үзэж хагаад шийдэх ёстой. Дэлхийн дахны жишг юу байноу гэхээр цөөн хүмүүс хоорондоо хувилдах боломж нь эрх мэдлийн орчинд их байд юм байна. Угаасаа эрх мэдлийн орчин бол тодорхой орсон ямар сайн хүнийг ялцруулж ид. Ямар сайн дэл сануулч хэлэх хүн бол сайн засаг ялцрах гэдэг шиг цөөн хүнд найддаг сайн хүмүүсийг одоо гаргаж ирнэ гэсэн энэ мажиртаар 76 дотор бид хий эргээд тэгээ муу нэртэй парламентаа бий болгоод удахгүй парламентын засаглалаа хэрэггүй гэдэг юм руу орох гэдэг шүү дээ. 7 хүнд засгийн эрх үгээ ерөнхийлөгч засаглалтаа болъё. 30 хүнд өдөрдүүлээ. 20 сайн хүнийг гаргая гэж. Дэлхийд дээр тийм байхгүй л байна л та. Сайн яг хаантаа байж болж байгаа юм. Тэгэхээр ийм тогтолцоогоо засъя гэж байгаа юм дээр жишээлбэл би яагаад дэмжиж байгаа юм бэ гэхээр 28-32 оны дараа дараачийн парламент дараачийн үеийнхэн энийг үздэг юм байлээ. Ерөнхий сайд эд өнгөрсөн одоо үндсэн хуулийг хилцэж явах үеийг анх удаа олон ботор хэвлж гаргасан юм. Тэрийг уншсан. Олон ухаантай хүмүүс тэр үед хэлж ирсэн юм биш үү? Энэ Улаанбаатар хэд төвлөрөл чи бий болох нь байна. Хотуудын хөгжлийн асуудал яач вэ? Энэ одоо гишүүдийн тоо чин цөөн байна. Энэ парламент чи өөрөө цөөн хүний хүрээнд ингээ ороод балрах юм байна. Ард түмнийг төлөөлж чадахгүй юм байж гэдэг юм. Тэр цөөн хүний хэлсэн үгийг тэр олон хүмүүс тухайд бас сонсоогүй боловч тэр цөөн хүний өнөөдрийг үжилснаа өнөөдөр бидэнд үнтэй байгаа хэвгүй. Тэгэхээр миний хэлж байгаа юм бол Токвилийн нэг үг байна. Ардчлан улс орон болгонд шинэ үе гэдэг бол шинэ ард түмэн байдаг гэж. Бид нэг зүйлтэй бас хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Шилжилтийн үеийн цаг үеийг тодорхойлж явсан улс төрийн 90 цаг үе удахгүй дуусгана. Тэр дуусахт нь юу хэрэгтэй юм бэ гэхээр үндсэн хуулийн шин дүрм, сонгуулийн шин дүрм, улс төрийн шин дүрм байж. Шин дүрм бол шин цаг, шин үе, шин зорилтыг авчирна гэж. Тэгэхээр шин сэргэлт гэдэг бол би ойлгохдоо шин хандлага гэдэг бол энэтэй холбоотой гэж ойлгож байгаа учраас өнөөдрийн хамгийн өнөөдрийн түүхэн одоо бид өөрчлөлтийг хийж байгаа. Энэ дээр дургуутсан шүүмжилж бол мэдээж энэ бол ардсан орон учраас бүгд байна. Би энэ 126 дээр бол одоо жишээл юу гэдгийг өөрийн хувийн байсныг илэрхийлэхгүй байгаа. 13 жилийн өмнө бол би 99-гээ дагах дуурсан хүн мөн. А гэхдээ өнөөдрийн байдлаар энэ хүрээнд олон хүмүүсийн үзэл огтлцэл дээр улс төрийн намуудын ойлголцол зөвшөлдсөл олон процессыг туулсаар байгаад энэ хүрлээ. Энэ бол бас бидний хувьд бол одоо энийг алдагдуулахгүй яаж урагшлах вэ? Мэдээж энэний дараа маш их шүүмж дүрнэ. Гэхдээ бидний хийх ажил үлдэж байгаа. Сонгуулийн хуулиа зөв сайн гарах асуудал байж гэн. Улс төрийн намын тухай хуулиа гарах асуудал байж гэн. Улсын хурлын дэгээ сайжруулах асуудал байж гэн. Одоо их хурлын гишүүдийг чангалах тухай асуудал байж гэн. Сонирхлын төрчлийн хуулиар их хурлын гишүүдийн эрхийг л хязгаарлаад байгаа шүү дээ бид. Сайн засаг гэдэг бол өөрөөх эрхийг л хязгаарладаг байх шүү дээ. Тэгэхээр Улсын хурлын гишүүдийн тэр эрх тар халтчгүй байдал хүмүүс дургуутсаад байна. Тэгвэл тэр эрхий чинь олоолаа болоод ирэхээр их хурлын гишүүний үг хэлэх хэрэгс чинь багасч байгаа юм. Ялангуяа нэгдсэн уралдаан дээр. Байнгын орон дээр шил ажил хэрэгч хандлага нь орно. Дээр нь гишүүд тойрогтой ажиллах боломж нь нэмэгдэнэ гэдэг ч юм уу. Ингээд би энэ болгоныг бол протоколд үлдээхтэй юу бодож хэлж ийнүхээр Монгол төр гэдэг бол тэр чимэд багшийн эсвэл ухаалаг парламенттай зөв хууль гаргадаг парламенттай тэр хуулийг зөв хэрэгэлдэх шүүхтэй сайн гүйцэтгэдэг засгийн газартай болох ёстой. Тэгж гимээ сайн засаглал бий болно гэж. Тэгэхээр улсын хурл өөрийгөө иргэдийн шүүмжлэл улсын хурл дээр маш их ирээд байгаа байхгүй. Тэгэхээр бид хуучин дүрмээрээ байгаагаараа дараагийн сонгуульд орно гэх юм бол иргэд биднийг зөв ажилсан гэхгүй. Бидний юм хийхгүй байна гэж шүүмжилж чи төлөөлж чадахгүй байна гэж шүүмжилж чинь бас өөрчлөгч байгаа дээр зарим санал нийлэхгүй гэж шүүмжилж чи. Гэхдээ бид ардчлан улс орон ухраас л ингээд явж чинь. Тэгээ хуульт тогтоох байгууллага шийдвэрээ гаргах хэрэгтэй. За би тэгээ ийм учраас энэ дээр бол өнөөдрийн хурсын энэ ололт амжилтан дээр тулгуурлаа явах хэрэгтэй. Мэдээж одоо их хурлын гишүүддийн энэ гарч байгаа шийдлүүд дээр олон хүн дургуутсах юм. Гэхдээ өнөөдрийн энэ шийдэл бол хувь гишүүний шийдлүүд биш шүү. Өнөөдөр энэ улсын хурлын судалтайгаар 3 улсын хурлын судалтай нам өөрөө улс төрийн шийдвэрээ гаргаж тулгын 3 чулуу болж улс төрийн хариуцлага эрсдлээ үүрч ирээдүг харж ингэж шийдвэрээ гаргаж ийн гэж ингэж ойлгож энд нь одоо санал нэгтээ бас тодорхой улсын хурлын Монгол Ардын намын бүлэгийн гишүүнийхээ хувьд дотоод бид нар дотоороо зөндөө маргасан ярьсан иргэдтэй уулзсан санал шүүмжлэл өрнөссөн шүүмжлэл бидний эсрэг одоо санал бодол гаргасан хүмүүс бид бас тайлбарлсан. Гэхдээ дэлхийн тахин тогтсон төрийн удирдлагын арга ухаанаар парламент нэг 120-130 хүнтэй байх юм бол одоо цөөн хүн засагддаггүй байна гэдэг энэ философи төр бидний гэж байгаа шүү.